Ухаан төлөө үлгэр. За. Тэр бичиж. Ухаан төлөө үлгэр ярьж өгөөрэй надаа. Аа, энэ юу вэ? Унагт ингээд зугаалж байна. Гэнэг өнөг даяа бий. Аа, унаг явж байсан чинь. Унаг явж байсан чинь. Одоо яах юм? Чон. Аа, чон юм уу? Наа чин чон мэдэж байгаа юм уу? Энэ шууд уутан дотор болохоор мэдэхгүй те. Тэгээ сонирхоод байдаг те. Үнэрлээл юу юм бол гэ гайхаад байгаа те. Чон. Аа, тэгсэн чи чонд гараад ирнэ нөө. Чи онгойлгох юм уу? Энэ онгойлгод юм онгойлгодгүй юм уу? Байж юм уу? За. Я би. А, ингээд сайн я буцаа явчихж байгаа юм уу те? Шуудаа харчаад. Аа. Тэгээ буцаад ирчихэж байгаа юм уу? <gasps> Яна наа чин аа гэж шунаарад ирлээ штэ. Идлээ штэ чамайг. Идэ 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 чамайг чон идэ. Идэ чон идэ. Чи хаач чаа. Идэ л та чамайг идэ. Чи тийш нь цуцлахгүй юм уу? Хойлоо тийш нь цуцлаад яг баригдаад идлээ штэ. <gasps> Чон идлээ. А, Туулай найз гараад ирсэн үү? Туулай яах ч байгаа? Туулай гарч ирээ яах юм? Нанаг идэ. Аа, чи битгий унагыг идэ, надтай хамт идэ гэж байгаа юм байна тий? Идүүлээ идүүлээ гэж байгаа юм уу? За. Аа, шууданд багтахгүй бол багтахгүйгээр идүүлээ гэсэн юм уу? Аа, багтвал идэх юм уу? Аа, тийм үү. Тэгээ шууданд багтах юм уу? Багтах юм уу? За, тэгвэл чон оруулах уу шууданд нь? Тэгээ. За, шууданд нь чоныг оруулчих тий. Тэгээ сүүл нь багтахгүй байгаа юм биш үү? Сүүлийг нь оруулбал да. Шууд бати. За, сүүлийн багтаач. За. За, уйчих юм уу? Надад чи юу уяж байгаа юм лээ? Унаг, Унаг. Туулай хоёр уяж байгаа тий? Тий. Унаг туулай хоёр уячаад тэгээд баяртай гэж яваад өгч байгаа тий? Тий. Ингээ унаг идүүлэхгүй байх тий? Чонд буцаад уутандаа орчлоо тий? Шуудаандаа.